Бүгд Найрамдагт Бард улсаас хар тамхи хэлээр оруулж ирсэн этгээдүүдийг эрүүгийн цагдаагийн газрын ажилтнууд илрүүлж эрүүгийн хэрэг үүсгэсэн тухай их сурулж мэдээллээ. Монгол улсын иргэн АЭ нар нь хар тамхи мансууруулах бодисын төрөлд орох мөс химэх бодисыг зарж борлуулах зорилгоор Дорногов аймгийн замун үддэх автозамын шалган нэвтрүүлэх бомтоор Бүгд Найрамдагт Бард улсаас Монгол улсын хэлээр хууль бусаар нэвтрүүлжээ. Хангуул дүүргийн 16 дугаар хороонд нийслэлийн хөрөнгө оруулалтаар барьсан 243 дугаар цэцэрлэг нээлттэй хийж хүүхэд багчуудаа хүл авлаа. Улсын хурлын гишүүн Баасан Хөө үндэсний их баяр наадмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг улсын хурлын дарга энх болдод өчигдөр өргөн барьлаа. Энэхүү хуулийн төсөлд улсын баяр наадмын үндэсний сурын харваанд 3 дугаар байр эзэлсэн харваачд гоц харваач, 2 дугаар байр эзэлсэн харваачд гарамгай харваач цол, нэг төрүүлсэн харваачд улсын мэрэгэн цолтон төрүүлбэл улсын хошоо мэрэгэн цолтон төрүүлбэл улсын даяар дурсах мэрэгэн цолтон төрүүлбэл улсын дархан мэрэгэн цол олгохоор тусгажээ. Улсын хурлын чуулганы өчигдрийн хурлаанаар Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээр Чилажууг томилж Мөнхбатыг үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээс чөлөөлөхөр болжээ. Засгийн газрын энэ 7 өдрийн ээлжид хурлаанаар Бадам Сөрөнг, Уул Урхаан дээд сайдаас Бат Сайхныг батлан хамгаалах яамны төрийн нарийн бичгийн даргын ажлаас тус тус чөлөөлжээ. Мөн Бат Билгийг батлан хамгаалах яамны төрийн нарийн бичгийн даргын үүргийг төр орлон гүйцэтгэгчээр, Ган Хуйгийг мал эмнэлэг үржлийн газрын даргын үүрэг төр орлон гүйцэтгэгчээр, Ган Хүүг газрын харилцаа геодез зураг зүүн газрын даргын үүргийг төр орлон гүйцэтгэгчээр, Эрдэнэ Отыг соёл урлагийн газрын даргын үүргийг төр орлон гүйцэтгэгчээр тус тус томилсон байна. Автобензин дизелийн түлшинд ногдуулдаг онцгой албан татварын хэмжээг төрөл тус бүрт дахин тоон тутамд 100 сая төгрөгөөр бууруулах засгийн газрын тогтоол гарлаа. Ингэснээр онцгой албан татварын хэмжээг автобензиндээ тоон тутамд 160 сая төгрөг, дизелийн түлшинд 180 сая төгрөг болгох юм а. Ганц модны бомдор хятадын зах зээлд гарч байгаа Монголын нүүрснээс хурамж авах шийдвэрийг Баянуур аймгийн Урдын дунд хошуунаас гаргажээ. Тодруулбал ганц модны бомд үйлчлэгээний хурамж гэж тус бомдор экспортлогдож байгаа. Түүний эдийн тоон тутмаас 8 юань, машин тус бүрээс 10 юань, зэсээс тоон тутмын үн 10 мянган юанаас давсан тохиолдолд экспортын дүнгийн 2% тэнцэх хурамж авахар болсон байна. Энэ шийдвэр өчигдрөөс буюу 12 дугаар сарын 1-ээс хэрэгжиж эхэллээ. Улсын хэмжээнд 13 аймгийн 95 суманд өвжилт хаваржилт хүндэрч болзошгүй нөхцөл үүссэн хэмээн хүчигдэр хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэр яамнаас мэдээллээ. Зуудын эрсдлийн зургийг өнгөрсөн сарын 22-нд дахин шинжилж гаргасан мэдээлэлдээр тулгуурлан баримтыг гаргажээ. Тухайлбал 11-р сарын 22-ны байдлаар нийт нутгийн 70 орчим хувь зуудын их баг эрсдэлтэй болжээ.